Цөглөм цөөрөн байна уу та? Би тэгээд нэг юм одоо ингээд амьдарсан холбоотой газрууд манаас одоо Тийм. Одоо энэ чинь нөгөө дуудлага худалдаагаар зарж байгаа. Зарж үүрээд мөнгө олох нэг талдаа, нөгөө талдаа түүхийн дурсгал. Жогсмолч. Түүхийн дурсгал мэдээлэл Жас. Тэг болно.